Хамаатал болохоор нэг 3 би 2 гэдэг байгаа. За, нэгдүгээр би нь болохоор минь маань гэж хоёр хуваадаг байгаа. За, жишээлбэл аав минь, өвөө маань гэсэн ийм жишээтэй. Харин хоёрдугаар би нь болохоор чинь тань гэсэн ийм хоёр төгстэй. Харин жишээлбэл харин хөлчин ах тань гэсэн ийм хоёр жишээ авсан. За, харин гуравдугаар би нь болохоор энэ гэсэн ийм нөхцөлийг авдаг. Жишээлбэл үг нь байшин нь бус нь бусад гэсэн ийм жишээнүүдээр тайлбарлаж байна. Одоо дасгал ажил руу орцгооё. За, сайн байцгаана уу? Би Үг миний энэ үг нь ано юу ядчихсан. Энэ үү? Гэсэн нэг Гуравдугаар. Миний энэ манай хүн шил ямар шил бэ? Энэ үү? Бусад чинь нэрээ. Эм үгэнд энүүг нь бичээд, эр үгэнд анууг нь бичдэг. Гурван хэлбэртэй шүү дээ. За, шууд ямар ч хамаагүй чи Танд хамаагүй ямар. Бусад чинь яг энэ шиг угаад Чи Гэтэ энэ тэгэхээр бараг.